намрын ээлжит чуулганы нээлтийн ажиллагаа эхэлснийг мэдээлье. Монгол Улсын ерөнхийлөгчөө хүндэт ерөнхий сайдаа, Улсын хурлын эрхэм гишүүд хүндэт зочдоо, Монгол Улсын үндсэн хууль, Улсын хурлын тухай хууль заасны дагуу Улсын хурлын намрын ээлжит чуулганаа эхлүүлэхээр та бид хурам цуглаад байна. Монгол Улсын хурлын болон дэгийн тухай хуульд нэмэлт оруулсан гишүүдийн сахилах хариуцлагатай холбоотой залтуудын хүрээнд үйл ажиллагаагаа явуулахаараа энэ удаагийн чуулган онцлог юм аа. Хариуцлагыг эрхэмдэж, ёс зүгээ дээдлэн сонгогч түмнийхээ итгэлийг дааж өргөсөн тангараа сахин биелүүлэхэд бидэнд хуулийн өөрчлөлт чухал түлхэц үзүүлнэ гэдэгт найдаж байна. Энэ намрын чуулган бодлого үйл ажиллагаагаа дараах үндсэн таван чиглэлд төвлөрүүлэх ёстой гэж үзэж байна. Нэгдүгээр, Монгол төрийн чадхыг сайжруулах чиглэлд хууль тогтоох байгууллагын анхаарал төвлөрөх шаардлагатай болжээ. Төрийн чадхыг сайжруулах талаар олон жил ярилаа. Гэвч үр дүн бага байгааг нуух хэрэггүй. Тиймээс эргэцүүн зоримог шинжил хийх, түүнийгээ тууштай үр дүнтэй хэрэгжүүлэх шаардлага Монголын нийгмийн захиалга болоод байна. Энд юуны өмнө Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, түүнийг батлах асуудал юм аа. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай эсэх, шаардлагатай бол ямар чиглэлээр оруулах вэ гэдгийг 2 жилийн хугацаанд судлаж, Эрдэмтэн мэргэд ард иргэдтэйгээ зөвшөлдслөө. Орон даяар хилцүүлэг явуулж, иргэдийнхэн саналыг авснаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төсөл бэлэн болсон. Одоо хуулийн дагуу холбогдох байгууллагуудаас санал авч байна. Өнөөгийн нийгэм улс төрийн тогтолцоон дохиожгүй саад бэрхшээл, хөгжлийн бодлого, хариуцлагатай шударга засаглалыг төлөвшүүлэх зорилтыг хангахын тулд үндсэн хуульд өөрчлөлт хийх нь зөв гэдэгт иргэдийн дийлэнх олонх нь санал нэгдэж байгаа. Зайлшгүй шаардлагатайг хийхгүйгээр хизээ хэн хийнэ гэж хүлээж суух вэ? Хойш тавих тусам хожигдох эрсдэл икснэ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг боловсруулах ажлын хэсэгт улс төрийн намууд иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл Эрдэнэтэн судлаачид орсон. Энэ бол нэг намынх биш, хэд хэдэн парламент дамжин яригдаж, судлан шинжилж, ард түмнийхээ саналуудыг шингэн нийтээрээ хамтарч боловсруулсан төсөл юм аа. Тиймээс хилэлцхийг эрмэлзэх нь зүйтэй. Улс төрийн намын ил тод байдал, санхүүжилтийн иргэцэн орчныг өөрчлөх асуудал, намрын чуулганы хилцэх асуудлын жагсаалтад байгаа. Намуудын үйл ажиллагаа ил тод, бодлого хөтөлбөр нь тодорхой, ялангуяа санхүүжилтийн тогтолцоо шилэн байх нь улс төр эрүүл байхын үндсэн нөхцөл юм аа. Бүх шатны сонгуул явцуу зорилго мөнгөний хамааралтай болж зөв бодлого, итгэл даах үндсэн мэдлэг туршлагын үнлэмж алдагдаж байгааг та бид бүгдээрээ л харж л байна. Үүнд хэн нэгнийг буюу аль нэг улс төрийн хүчнийг буруутгаж яллахыг оролдсоноор асуудлыг шийдэхгүй нь ойлгомжтой юм аа. Харин эрхцүүн дорвитой өөрчлөлт шинчиллийг хэрэгжүүлэх нь чухал байна. Сонгуулийн хууль тогтоомжийн шинчилж үүнд хамаарна. Их хурлын эрхэм гишүүд маань өөрөө сонгогдох, намаа ялуулах боломжийг хайх биш, Монголынхон эрхшлийн төлөөх сонголтыг чухалчлан гэдэгт итгэж байна. Их Британд байрладаг эдийн засаг мэдээллийн байгууллагаас нэгдсэн үндэсний байгууллагын 165 оронд хийсэн ардчлалын индексийн судалгаагаар сул буюу муухан арчилтай улсын англилд манай улс орсон байна. Энэ англилд сонгууль нь ардчилсан зарчмаар чөлөөтэй явагддаг боловч улс төрийн соёл муутай, иргэдийн улс төрийн итвэх сул улсуудыг багтаасан байгаамаа. Монголчуудын улс төрийн соёл муу гэдэгтээ санал нийлэх хүн олдох байхаа. Харин улс төрд оролцоо муу гэдэгтээ санал нийлэмгүй байна. Улс төр ярддаггүй, улс төржиддэггүй хүнийг олох бас тийм амар бишээ. Гагцхуу улс төрийн яриа хөөрөө популизмын хэвлийд голдуу бүрэлдэж тарих хугаах Таруу Улсбаатар төрнөж байдаг нь бидний үйл ажиллагаанд ихээхэн гай тарьж байна. Улс төрийн популизм манад хит газар авч сүүлдээ байхал ёстой зүйл шиг ойлгодог, хүлээж авдаг болжээ. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл, ялангуяа нийгмийн сүлжээгээр бусдыг гутаах арга технологи бидний амьдралд ердийн үзэгдэл болтлоо хэвшлээ. Үүнийг зохион байгуулж санхүүжүүлэгч улс төрчид үндэстний хорлох, улсаан гутаах энэ арга барилаасаа нэн даруй салах хэрэгтэй юм аа. Эрдэмтэн судлаачид өндөр хөгжилтэй улс орны улс төрийн бодлогод популизм биш, прагматизм голлох үүрэгтэй байгааг сануулсаар байна.
төрийн бодлого тодорхойлохдоо элдв хийсвэр томьёолол тойрон маргаж ухаантнаар өөрийгөө тодруулахыг зорилгоо болох ёсгүй юм а. Эдийн засгийн боломж, төрийн бодлого хэтийн зорилттой үндэслэж зөв замаар итгэлтэй урагшлах прагматик бодлого бидэнд өгүүлэгдсээр байна. Хоосон улс төржилт, талцал хуваагдал, нийгэм ард түмний хуваасан дайсагнал бидэнд огт хэрэггүй. Харин зөвшөлтсөл, ойлголцол хэрэгтэй байна. Тиймээс ерөнхийлөгч, улсын хурл, засгийн газар, улс төрийн хүчнүүд иргэний нийгмийн нийгминхэн ард иргэд хамтраад тулгымцсан асуудлаар үндэсний зөвшөлтсөл хийдэг, гаргасан шийдвэрээ биелүүлдэг тогтолцоонд шилжихийг уриалж байна. Энэ зорилгоор үндэсний зөвшөлтслийн гэрээ санаачлан хэрэгжүүлсэн ч болохгүй зүйл үгүй. Эхэм нөхдөө чуулганы нээлтэд шүүх эрх мэдлийн байгууллагууд, яам агентлаг, улсын хурлаас удирдлагын томилогддог байгууллагын удирдлаг оролцож байна. Төрөл томоохон ажил олгогч. Ажил олгогчийн хувьд та бүгдээр дамжуулан 192 мянга гаруй ажилтнаа захиргааны удирдлагаар хангадаг. Тиймээс төрийн албан хаагчийн ёс зүй, сахилг хариуцлага, төрийн албаны нэр хүнд та бүхнээс шууд хамааралтай юм а. Төрийн байгууллагын дотоод хяналт сулрч удирдлага зохион байгуулалт алдагдсны урагшгаар төрийн албан хаагч нэгнийхээ аминд хүрсэн ноцтой хэрэг гарлаа. Төрийн бүх шатны байгууллага албан тушаалтан хуулийг ягштал баримтлж сахилг хариуцлага ёс зүйг эрхэмлэхийг хатуу шаардаж зөрчил гаргасан этгээдтэй хариуцлага тооцож ажиллах ёстой. Улсын хурлаас шинчлэн баталсан төрийн албаны тухай хууль эх оноос хэрэгжиж эхэлнэ. Төрийн албыг улс төрийн нөлөөнөөс хол байлгах, төрийн албанд шатлан дэвших мэрит зарчмыг хэрэгжүүлэх замаар төрийн албаны шинчилгийг эрчимжүүлэх зорилготой шинэ хуулийг мөрдөж, саяхан болсон улсын зөвлөгөөнөөс гаргасан зөвлөмжийг хэрэгжүүлэхэд та бүхэн манлайлж ажиллах ёстойг сануулъя. Хоёрдугаарт бизнесийн орчныг сайжруулахгүйгээр эдийн засгаа өсгөж, ард түмний амжиргааг дээшлүүлэх талаар ярих боломжгүй юм а. Өр өрийнхүү дарлуулж эдийн засгийн уналт зогсолтгүй үргэлжилсэн улс орон хямралын ирмэгт ирсэн хүнд хэцүү үеийг бид даван туулж чадлаа. Эдийн засгийн бодит төсөлд 2018 оны эхний анхсын байдлаар 6.3% хүрч 2016 онтой харьцуулахад 5.1 пунктээр өссөн байна. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого энэ оны эхний 8 сарын байдлаар 5.8 гинхнайт төгрөгт хүрч орлогын төлөвлөгөө 888 тэрбум төгрөгөөр давж байлаа. Монгол Улсын Засгийн Газар 2018 онд гадаад дотоодын зээлийн өр өрийнхүүд 3.8 гинхнайт төгрөг төлөх ёстойгоос эхний хагас жил 753.3 тэрбум төгрөгийн өрийг барагдуулсан байна. Өнөөгийн үнцээр тооцсон Засгийн Газрын өр 2016 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 78.8% хүрч байсан бол 2018 оны эхний хагас жилийн байдлаар 63.4% болж буурсан байна. Зээлийн үйлчилгээний төлбөр 2018 оны эхний 8 сарын байдлаар төлөвлөсөн дүнгээр 132.2 тэрбум төгрөгөөр буюу 17.1% бага байгаа нь энэ онд хүүгийн зардал буурах төлбөрийг харуулж байгаа юм а. Энэ мэт нааштай өөрчлөлт гарахад дэлхийн зах зээл дээрх экспортын гол нэрийн бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс гадна сүүлийн 2 жилд явуулсан төсөв, санхүү, мөнгө зээлийн зөв бодлого шийдвэрлэх нөлөө үзүүллээ. Энэ чуулган эх оны мөнгөний бодлого улсын төсвөө хилэлцэн батлана. Ингэхдээ бодлогоо тогтвортой хадгалж, өсөлтийг иргэддээ хүртээх чиглэлд төлхөө анхаарах шаардлагатай байна. 2018 оны 1-р сараас тэтгэврийн тэтгэмжийг 8%-аар, 9-р сарын эхнээс төрийн зарим албан хаагчийн салин 8-30% нэмэх шийдвэр гарсан. Ирэх онд төсөв санхүүгийн боломжтойгоо уялдуулан цалин хөлс тэтгэр тэтгэмжийг нэмэх хөрөнгийг улсын төсөвт суулгах ёстой. Төрийн алб цомхон чадварлаг байх учиртай. 2 жилийн өмнө төсөв зардлаа хэмнэх шийдвэрийг улсын хурл гаргаж байсан. Энэ дагуу улсын хурлын тамгын газар оронтой зардлаа 10% бууруулснаар урсгал зардлыг 546.4 сая төгрөгөөр хэмнэжээ. Харин төрийн бусад байгууллага оронтой зардлаа бууруулахад оргитой арга хэмжээг авсангүй. Энэ жилийн төсвийг хэлэлцэхдээ төрийн бүх шатны байгууллагад оронтой зардлыг 10% бууруулах бодлого баримтлахыг уриалж байна. Төсвийг батлахдаа дэлхийн эдийн засгийн төлөв хандлагыг сайтар тооцох шаардлагатай байгааг зориуд би энд сануулъя. Олон улсын худалдаа эдийн засгийн харилцааны эрсдэл төсөөлснөөс хурдцтай нэмэгдэж байна. Том өрнүүдийн гадаад худалдааны харилцан хязгаарлалт, нефтийн бүтээгдэхүүний хориг, бодлогын хүүгийн өсөлт, голлох валютын ханшийн сулралт,
эрх хонд үргэлжлэн гэж шинжээчд үзэж байна. Энэ дэлхийн эдийн засгийн өсөлтийг хязгаарлан гадаа зах зээлийн тодорхой бус байдлыг нэмэгдүүлж хөгжиж буй орнууд ялангуяа энэ эдийн засгийн бүтцтэй улс орнуудад нэлээд дарамт учруулах магадлалтай ма. Манайд энэ дарамт мэдрэгдэж эхлээд байна. Эдийн засаг бизнесийн орчин сайжирч байгаа ч гадаад өөрчлөлтийн эрсдлийг даах чадвар сул дунд хугацааны төлөв нь эрсдэлтэй эмзэг хэвээр байгаа. Энэ гадаа зах зээлийн багахан өөрчлөлт дотоодын импортын сэргэлтийг дийлэхгүй сүүлийн нэг сарын дотор төгрөгийн ам доллартай харилцах ханш 2.2 хувиар суларснаас харагдаж байна. Тиймээс төсөв мөнгөний бодлогыг хэлцэхдээ дараах асуудалд анхаарья. А. Гадаад эрсдлийн нөлөөлөс урьдчилан сэргийлэх, саармжуулах, тогтвортой өсөлтийг хангах бодлого чухал. Тухайлбал гадаадын хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэхэд чиглэсэн бодиттой арга хэмжээ авах, валютын нөөцийг нэмэгдүүлэх, экспортын дэд бүтцийн хүндрэлийг арилгах, банк санхүүгийн салбарын шинчил, төсвийн тогтвортой байдлыг хангахд чиглэсэн арга хэмжээг тууштай үргэлжлүүлэх ёстой. Б. Эдийн засгийн бүтцийн өөрчлөлтийн шинчилгийг эрчимжүүлэх шаардлагатай. Гадаад зах зээлийн өөрчлөлтөд нэрвүүлчихгүй дархлаатай өөрийгөө тэтгэх чадвартай экспортоо чиглэсэн эдийн засгийн бүтц рүү шилжүүлэхгүй бол өсөлт, уналт, орлого ба хэрэглээ, тогтваргүй байдал ба ядуурл гэсэн гинжин хэлхэнээс салахгүй нэ. В. Хөрш орнуудтай харилцах эдийн засгийн дипломат үйл ажиллагааг шин шатанд гаргах хэрэгтэй байна. Ховын хэвшлийнхэн экспортын зах зээлд худалдааны таатай нөхцлөөр нэвтрэх, хамтарсан бизнес эрхлэх боломжуудыг шинээр нээхэд чиглэсэн бодлого хөтөлбөрүүд хэрэгтэй болжээ. Тухайлбал Азийн хөгжлийн банкны гишүүн 48 орон тус бүр дунджаар 11 чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулсан байхад бид ганц хэлэлцээрээ 3 жилийн өмнө байгуулсан байх жишээтэй юм а. Цаашид хөрш болон бусад орнуудын хэрэгжүүлбэ бүс нутгийн хэмжээний томоохон төсөл хөтөлбөрүүдийн өгөөжөөс бид гээгдэж хоцрох ёсгүй. Их юм шүү дээ. Татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль болон хувь хүний орлогын татварын тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөлд улсын хурал онцгой ач холбогдол өгч байна. Түүнчлэн жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийг хэлэлцсэн батлахыг олон нийт хүсэж хүлээж байгааг мартаж болохгүй. Эдийн засгийн нийгмийн хөгжилд томоохон түлхэц үзүүлэх уулуурхай эрчим хүч, төмөр зам, автоцам, боловсруулах үйлдвэрлэл, мал аж ахуй, газар тариалангийн салбарын төсөл хөтөлбөрүүдийг цэцүүлэлтсэн яриа маргаанаас бодит ажил хэрэг рүү хандуулах нь чухал байна. Энэ дэсрэнд улсын хурлын даргаын захирамжаар байгуулагдсан эрдэнэт үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компаниас гаргасан зээлийн баталгааны талаар мөн оюут толгойн урдыг ашиглах хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилтийг шалгаж санал дүгнэлт гаргах ажлын хэсэг дүгнэлтээ байнгын хороо болон улсын хурлд танилцуулахыг даалгая. Мөн улсын хурлаас 5-7 нүүрсний ордын үйл ажиллагааг эрчимжүүлэх талаар тогтоол баталсан. Хэрэгжилтийг 2018 онд багтаан улсын хурлд танилцуулахыг үүрэг болгосныг сануулъя. 2018 онд улсын төсвийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл арга хэмжээнд 683.3 тэрбум төлөвлөснөөс 176.8 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдэж 25.9% гүйцэтгэлтэй байна. Сургууль цэцэрлэг, замгүүрийн ажил тогтсон хугацаанд багтаж эхэлдэггүй уламжлал энэ жилд давтагдж байгаад анхаарал хандуулах зайлшгүй шаардлагатай байна. 3. Боловсрол бол манай тэргүүлэг салбар. Түүнээс дутахгүй ач холбогдолтой эрүүл мэндийн салбар юм аа. Чанартай боловсрол эзэмссэн эрүүл Монгол хүн л Монголын ирээдүйг бүтэн зөв авч явж чадна. Бага дунд боловсролын хүртээмж өгөөжийг сайжруулахгүйгээр дээд боловсролын байгууллагуудад тоонос чанарчилжих хувьсал хийхгүйгээр энэ эрхэм зорилтыг бид хэрэгжүүлж чадахгүй нэ. Боловсрол эрүүл мэндийн салбарын чанарын асуудалд түлхүүр хүчин зүйл нь багш эмч нарын чадвах юм аа. Улсын хурал өнгөрсөн чуулганараа багшийн хөгжлийг дэмжих тухай хууль баталсан. Төсөв мөнгө байхгүй гэх мэт шалтгаан тоочлгүйгээр хуулиа хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй байна. Энэ амар багш нарын ажил хаялт нийгэм сүрхий давлгаа үүсгэлээ. Багш эмчгээд төрийн байгууллагын ажилтнуудын цалин бага байгаа нь үнэн юм аа. Нэмэгч ёстой. Гэхдээ боломж нөөцөө тооцох. Нөхцөл байдлаа нүүр нүрээ хард сууж байгаад ойлголцох нь илүү зөв алхам билээ. Төр засгийн байгууллага удирдлагууд иргэдийнхээ дунд орж санал бодлыг нь сонсох, ярилцах, хамтын шийдвэр гаргах нь илүү өгөөжтэй юм аа. Ингэж чаддаггүйгээс ажил хаялт, жагсаал цуглаандаа хүрчээ. Эцэст нь арга буюу буулт хийх замаар асуудлыг шийддэг жишгийг халах цаг болсон. Засгийн газар 2006 оноос эхлэн үдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Улсын хурлын нэр үхэн гишүүдээс
өргөн мэд үүсэн ерөнхий улс орны сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төсөл үдний цай хөтөлбөрийг үдний хоол болгон өргөжүүлэхээр тусгасан. Түүнчлэн хүүхдийг эрүүл аюулгүй хоол хүнсээр хангах арга хэмжээг шимтгийлийн мэдлэг олгох, зохистой хооллох, дадал төлөвшүүлэх, сургалт мэдээлэлтэй нэгт уялдуулан цогцоор нь шийдвэрлэх агуулга энэ хууль туссан. Эрүүл мэндийн салбарт амжилт олж байна. Эрхтэн шилжүүлэн суулгах ажил дэлхийн жишгт өгч очлоо. Элэг үтэн Монгол хөтөлбөр үр дүнд хүрч байна. Олон улсын жишгийн эмнэлгүүд байгуулагдлаа. Гэсэн хэдий ч доохыг бид тоохоо боллоо. Элгийн замын халдварт өвчин газар авч байгааг халгалсаар лсан. Зүрх сусны эрхтэн тогтолцооны өвчлөл нэмэгдэж, залуужиж байна. Тиймээс эрүүл Монгол хүн хөтөлбөрийг сэргээж, жилд нэг удаа бүх Монгол хүнийг эрүүл мэндийн үнэлэлт оруулдаг болмоор байна. Бүх шатны ажил олгогчид ажилтнаа үзлэг оншилгоонд хамруулдаг, зөрчил хариуцлага хүлээлгдэг болёо. 2016 оноос хүчин төгөлдөр мөрдөж ирсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийн биелэлт хангалтгүй байна. Эмнэлгийн тусламж үйлчилгээг гэрээний дагуу урьдчилсан санхүүжилт авч гүйцэтгэх журам. Түүнчлэн хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагаар гэрээний үндсэн дээр гүйцэтгүүлэх тусламж үйлчилгээний жагсаалт одоо ботал гараагүй байна. Төрийн болон орон нутгийн өмч төрөлцсөн мэрэгжлийн эмнэлэг нэгдсэн эмнэлгийн захирлыг сонгон шалгаруулах журмаа бас батлсангүй. Журам нь бол шинчлэгдээгүй болохоор 12 эмнэлгийн дарга захирлыг сонгон шалгаруулалтгүй томилсон зөрчил бас гарсан байна. 4. Хуулийг хэрэгжүүлэх, хэрэгжилтэд хяналт тавих үүрэг хүлээсэн байгууллага албан тушаалтны үйл ажиллагааг дүгнэн цэгнэх хэрэгтэй. Хууль тогтоомжийн биелэлтийг зохион байгуулах үр дүнг тайлагнах эрхцүүн тогтолцоо хангалттай бүрдсэн. Агентлаг, яамд, салбарынхаа хүрээнд хуулийг биелүүлэх ажлыг зохион байгуулж биелэлтийг хангадаг. Засгийн газар үндсэн хууль, бусад хуулийн биелэлтийг улс даяар зохион байгуулж хангах төрийн хууль биелүүлэх ажлыг улсын хурлын өмнө хариуцах шатлсан тогтолцоотой. Та бид чамгүй олон хууль тогтоол батлан гаргасан. Ажлын том үзүүлэлтээр өмнөх парламентуудаас хамаагүй илүү байгаа. Харин хууль хэрэгжүүлэх ажил ямар байна вэ? Би ганц хуулийн хэрэгжилтийн талаар авсан мэдээгээ танилцуулъя. Мал амьтны эрүүл мэндийн тухай хууль батлагдаж хүчин төгөлдөр үйлчилж байна. Улсын хурал засгийн газрын шийдвэрээр мал эмнэлгийн ерөнхий газрыг байгуулсан. Хуулиар сум дүүрэгт мал эмнэлгийн байгууллага лаборатори нэгж байгуулж ажилуулах ёстой. Гэтэл 15 аймагт л мал эмнэлгийн байгууллагын даргаыг томилжээ. Аймаг сумын хэмжээнд нэгч нэгж шинчилэн зохион байгуулагдаагүй байна. Өөрөөр хэлбэл агентлаг байгуулж хэдэн дарга томилсноос өөрөөр хуулийн биелэлтийг зохион байгуулах талаар авсан арга хэмжээ алга. Улмаар мал эмнэлгийн үйлчилгээг иргэдэд хүргэх тогтолцоо үрдсэнгүй. Мал эрүүлжүүлэх, мах экспортлох, малчин өрхийн орлогыг нэмэгдүүлэх эдийн засгийн уламжлалт салбараа дэмжих бодлого тэр хэрээр тоцорч байна. Тиймээс хууль тогтоомжийн биелэлтийг зохион байгуулах, үр дүнг тайлагнах ажилдаа дүн шинжилгээ хийхийг засгийн газарт даалгая. Хүүхэд хамгаалал, хүүхдийн аюулгүй байдал манад хангагдаж чадахгүй байна. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогч болсон хүүхдийн тоо өсөж, хүүхэд харамсалтайгаар ам эрсдэх тохиолдол гарсаар байна. Хууль зүйн байнгын хороо нийгмийн бодлого, боловсрол, соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны хамтарсан ажлын хэсэг гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай, хүүхдийн эрхийн тухай, хүүхдийн хамгааллын тухай зэрэг хуулиудын хэрэгжилтэд хяналт шалгалт хийж холбогдох үүрэг чиглэлийг засгийн газарт өгсөн. Энэ чуулганы хугацаанд өгсөн чиглэл гаргасан тогтоолынхон биелэлтэд хяналт тавьж нэгтгэн дүгнэх нь зүйтэй. Хүүхэд хамгаалал, цахим аюулгүй байдлын чиглэлээр цахим бодлогын төр хороо тодорхой ажлууд санаачилж байгаа. Олон нийтийн хилцүүлэг зохион байгуулж зөвлөмж гаргаснаа надад ирүүлсэн. Зөвлөмжөд мэдээллийн аюулгүй байдал, цахим орчин, хүүхдийн хүмүүжил, залуучуудын мэдээлэл солилцох гээд зайлшгүй анхаарал зохих цөөнгүй асуудал байгааг холбогдох байгууллагууд анхаарч хамтарч ажилмаар байна. Намрын чуулганаар хэрэгжих эрүүгийн хууль зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд бага насны хүүхдийг хүчирхийллээс хамгаалах, хүчирхийлэгчдэд оноох ялын бодлогыг чангадгах талаар эхчүүдээс гаргасан саналыг тусгах хэрэгтэй юм а. Хүүхэд залуучуудыг мансууруулах юм сэтгцэд нөлөөлөх бодисын хууль бус эргэлттэй холбоотой гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, оногдуулах ял шийтгэлийн бодлогыг оновчтой тогтооход анхаарч ажиллахыг гишүүдээсээ хүсье. Тав тулгымдсан анхаарал татсан зарим асуудлаар би байр сууриа товч илэрхийлье. Энэ жил агаар орчны бохирдлыг бууруулах ажилд
ямар дөрвтөө өөрчлөлт гарах вэ гэж асуумаар байна. Зарцуулсан хөрөнгө үр ашигтай байж чадсан уу? Улсын хурал засгийн газар нийслэлийн төвшөнд тодорхой ажлууд зохион байгуулсан. Одоо үр дүн хэрэгтэй. Нэг өвл гинтхэн утаагүй болчихгүй гэдгийг ойлгож байна. Гэхдээ авсан арга хэмжээ гарцаагүй зөв ужиг энэ асуудлаа бүрэн шийдвэрлэж чадах нэ гэсэн итгэл төрүүлж байх нь чухал юм а. Утаанаас дутуугүй иргэдэг бухимдуулж буй асуудал нь автосамын төгжрэл юм а. Тиймээс импортын автомашины татварыг насжилттай нь уялдуулах, нийтийн тээврийн үйлчилгээг сайжруулах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, үүр болон давхар замын байгууламж барих зэрэг зөв шийдэлтэй арга хэмжээг хугацаа алдалгүй хэрэгжүүлье. Ургац сураалт, хатан тижэл үйлчлэлтийн бэлтгэл эд явагдаж байна. Ургацын урчилсан балансыг өмнөх жилүүдтэй харьцуулахад 1.2-оос 1.8 дахин их үр тариа төмс хүнсний нөгөө хураан авчаа 1 сая тонноос дээш хадлан авах боломжтой гэж гарсан. Гэвч энэ намрын цагаагаар тааламжгүй нөлөөлж мэтгэр боллоо. Ирэх үйл амаргүй болж магадгүй манай малчит ардын ухаан ажиглалт хамтлалтынхаа дагуу сануулж байна. Тиймээс намрын ургац сураалт өвлийн бэлтгэлийг чамбай хийх болцгүй эрсдэл бэлэн байх боломж нөөцийг одооноос бүрдүүлэх нь чухал байна. Хэмгшүүдээ Улсын хурлын чуулганы завсарлагааны хугацаанд нэрвхий гишүүдээс ээлж тус чуулган зарлан хуралдуулах шаардлага Монгол Улсын ерөнхийлөгчөөс гишүүдийн шаардлагыг дэмжсэн саналыг иргүүлсэн. Товчхондоо ээлж тус чуулган авилгалтай тэмцэх газрын даргаыг томилсон Улсын хурлын тогтоолыг хүчингүй болгох санал тавьсан. Авилгалын эсрэг хуулиар авилгалтай тэмцэх газрын дарга дэд даргаыг чөлөөлөх огцруулах тодорхой үндсэллийг хуульчлан заагаад хууль зааснаас бусад үндслэр чөлөөлөх огцруулахыг хоригласан байдаг. Зөвхөн авилгалтай тэмцэх газрын даргаыгч биш. Төрийн аль чатны ямар ч албан тушаалтныг зөвхөн хууль заасан үндслэлээр албан тушаалаас нь чөлөөлж огцруулдаг эрхцэн орчинд бид ажиллаж амьдарч байгаа. Ийм байхад хууль тогтоох төрийн эрх барих дээд байгууллага батлсан хуулиа өөрөө зөрчдөг байж боломгүй. Өнгөрсөн хугацаанд уг саналыг Улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлөөр 2 удаа хэлэлцүүлсэн. Зөвлөлөөс хуулийн үндсэлийг хууль зүйн байнгын хороогоор хэлэлцүүлсний дараа ээлжид бус чуулганы товыг тогтоох нь зүйтэй гэж шийдвэрлэснийг хэлье. Чуулганаар хэлэлцэхээр төлөвлөсөн хууль тогтоолын төслүүдэд хугацаанд нь хэлэлцсэн батлахад итвэх чармайлт гаргаж ажиллахыг гишүүд та бүхнээсээ хүсье. Улсын хурлын 2018 оны намрын ээлжид чуулган нээсний мэдгдийе.